Альмас Movie Guide. Удахгүй аялал цугаалга 20 нарын улирал эхлэж байгаатай холбогдуулан Альман өнөөдөр та нартай 27 даашинцгээд айгүй хөөрхөн киног ярьж байна. Жэнийг их 8 настай бяцхан охин Авду хоёрын хамт хамаатны ихжихийн хурманд ирсэн байгаагаар эхэлдэг. Ээж нь саяхан үуд болсон болохоор манай Жэнийгийн аав хоёр охинтойгоо үлдээд толгойд нь баантаг зүүхээ сахуулаад нойлын өрөө орыг их хүсэл бүрт нь яаж хариулах учраа олохгүй эхнэрээ санаж гонёглаастай. Тэгсэн манай Жэни харин жаах юм бэ хэрсүү гэдэг нь шууд байдлыг гартаа авч байгаа юм чинь. Би хамт яваад ирэгээд л дүүгээ аваад явж мовод. Ерөн Жэни бол сэргэлэн дэмтсэн нөхөртөө. Сүд бүсгүй даашин цаа урчлаа гэж сандраад ирэхэд тэрийг нь дүүгийнхээ усны тузаар тогтоогоод өччихөж байгаа. Йой, 20000 ганц өдөр нь сүрэх гэж байхад аварсан юм чинь. Эх чинь бол бүр бөө боёр болдгийн байгаа үст тий. Тэгэл манай Жэни талархсан сэтгэлийн илэрхийлэл болгож тормороо бариулал. Тэр өдрөөс хойш Жэни хүн туслахын гоёыг мэдрээд хурим гэдэг зүйл бүр ухаангүй дуртай болж байгаа. Нэг л мэдхэд цаг хугацаа өнгөрч Жэни том болоод хурмын даашин зөмсөд өөрөө хурмаа ик гэж байгаа юм байх та гэсэн чинь. What? Юу вэ? Одоо хүртэл сайн дураараа сүйд бүсгүй туслаад завгүй үед нь даашин зэдрэг нь зөөж өгөл байж байдаг буян юм да. Үгэдхэд дэлхийн бүх хүүхнүүд адилхан юм дөө. Хурмаараа хамгийн царайлаг байх гээд найзуудаа нэг тийм гундуухан даашин зөмсөгдөв дөө. Тэгснэ тэрийг бас тайрад үргэлжлүүлээд өмсөөрөөч гэж яах шиг. Харин манай Жэни нэг сүйд бүсгүйд ч биш хоёр хүн зэрэг туслаж байгаа юм бэ л. Таксины жолоочд харахгүй гэж амлал гэж нилээн хідэн цас атгуулад наашаа нэг цаашаа нэг хотын нэг цахаас нүгөө рүү хөлгөөстэй. Энэ хоорондоо хувцаа бас солиостой. Ингиж яарч сандар нэг хормноос нөгөө рүү гүйж байгааг нэг айтайхан залуу олоод харчихж байгаа юм. Харин манай Жэни хоёр тал руу хөлгөх хоорондоо бүжиглээд сүйд бүсгүйг нойл орохт нь даашинцных нь хормог барьж өгөөд гүй мөн ажилтай бүсгүй шүү. Манай энэнтэй суусан хүн лавж яргана. Хурми хамгийн торгон мөчөөднийг болох сүд бүсгийн баглаа шидэх цаг ирэхэд Жэни талархлын үгсээр чихээ мэлаагаад амьдсан ч цэцэг барьж авч таа ч чадсангүй. Нэг хүүхэн түлхэж орж ирээд дээр дээрэс нь баахан хүмүүс нурж орж ирээд бүр баларсан баларсан. Жэни ухаалдаа царсан чинь нөгөө давгүй залууч өөдөөс нь харцсан сууж гэдэг байгаа. Тэгснэ. Хөөй чи зүгээр үү? Нэрээ санаж гинөө. Жинтер. Жэни чи яах вэ? Нэрээ санаж байгаа чүл дээрээ бол тогтож чадахгүй. Манай залуу угаасаа джентльмен сан гаргаад таксинд суулгаж өгөөд тэр хоёр замда жаал яриа өрнүүлээд амжил. Тэр хоёр танилцаж нэрээ мэдлцээд ойр зур юм ярьсан чинь манай Жэни бол хормонд ухаангүй дуртай нэгэн. Харин халуухан залуу маань жинхэнэ үл итгэгч болж таарлаа шүү. Жаахан маргаж маргаж таксинаас салаад буухдаа Жэни тэмдэглэлийн дэвтрээ мартаад буутсан. Тэр нь харин дахиад уулзмаар байсан Кевинд сайхан шалтак болж байгаа юм чинь. Жэни яах вэ? Гэртээ ороод өнөө гундуухан даашин зөөлгөд нэрээ санснаас манай энэ хормын гэрчийн даашинз нь бүр бүхэл бүтэн шүүгээд үргэцсэн байв л яах вэ? Маргааш өглөө Жэниг ажилдаа ирэхэд хүргэл дээр баглаа цэцэг ирээд мань хүн чи олон жил крашлж байгаа даргаах эцэст нь нэг юм сэтгэлийг нь ойлгосон байна гэдэл. Бөөм баяр боллоо. Оройн Жэни өөрөхтөөс ирж байгаа дүүгээ тасгаар явуудгийн. Дүүн гэж харин өндөр царайлаг айлгой хөөхөн онгоцон танилцсан залуугаараа тээш мэшэ төрүүлсэн шигээ гарч ирж байгаа юм чи. Ер нь л дүүн Жэнигээс арай өөр төрлийн хүн юм шиг байна. Жэни Малкалм Дуайл гэж зохиолчийн хурмын тухайд нийтлэлийг хайчилж цэглүүлэх дуртай. Оройн Жэнигийн ажлын бүсгүй сүй тавих үдшилэг болж тэрэнд нь Жэни тэсийг дагуулад явдаг. Тэгсэн манай хүний найз Кейсидэгэ зогсож байхад нь крашлдаг дарга нь хурж ирсэн нь. Сайн уу? Нэрээ өглөө ширээн дээр чи үлдээс юм авсан уу? Энэ талаар юу гэж бодож чинь зүгөр үстэ гэдэл айгүй боловснороос л. Тэгсэн Жэни баярлаад тэр надад цэцэг өгсөн байна. Цэцэг гэдэл. Тэгсэн чинь урд нь дүргүцэд байсан найз нь за одоо тэгэхээр төсөөлөл биш тэр бас чамд гайгүй юм байна. Тэгэхээр одоо л чиний боломж гэд явуулж байгаа юм л та. Манай Жэни ч яхав зөргөө чангалаад даргалаа сэтгэлээ илчлэх гээд оцсон чинь юу вэ? Яг очиж байхад дарга дүү хоёр нэг нэгнээ хараад чан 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 чан. Тэгэл нөгөө хоёр чинь нэг нэгэндээ тулч ирээд л яриа өрнүүлээд л хайрын харц шидэлцээд л. Жэни ч яхав дээ тэр хоёрыг улаан цайм нүдэн дээр нь дуралцаад байхад юу ч хэлж чадахгүй тэлтрээд л зогссон шигээ. Тэгс харин дарга нь ярээн дундаа манай Жэни ч сайн бүсгүй шүү. Хэрэгтэй үед нь байнга л намайг авардаг. Өнөө өглөө би бүр хим цэвэрлэгээний баримт тавьсан гэж бодгож авдаг юм да. Йоо яриач дээ цэцэг явуулсан энэ төр гэдээс чи юу вэ? Тэгэд яхав дээ тайдгарч хэмжээг багт нөгөө Кевин гэж залуу ирсэн ээ. Цэцэг явуулсан авсан уу гэж явсан. Нөгөө дэвтрээс нь өнөөдөр үдшилттэй гэж мэдээд дэвтрийг нь өгөх гээд ирсэн юм байна лээ. За тэгээ тэр үдээс хойш Жэнигийн дүү босс хоёрд болзож эхэлж байгаа. Жэни тэрийг нь хараад шар махтайгаа атаж байхад нөгөө Кевин бас залгаж малгаж хандраастай. Манай хүн татгалзаастай. Дүү боос хоёр нүдэн дээр нь ялуураастай. Тэгсэн бүр нэг нартай өдөр төрөвчөө марцсан байхаар нь аваачж өгөх гээд оцсон чи боос нь санал тавих гээд бэлтцэн байдгийм та. Тэгээс сүйд залууга аавда танилцуулаад ээжийнхээ даашин зэг өмсөв. Жэнигийн хайртай хүнтэй гэрлэхэр болж байгаа мэт. Хамгийн гоё нэгтэн Жэнд тэдний хормыг зохион байгуулах үүрэг ногдно. Мэдээж хүсдэг бүх зүйлийг нь дүүг нь аваад авахар Жэнд хэцүү байсан ч гэсэн сайн их чинь дүрээр гүрийн л тэ. Тэгээс
Харин хормын талаар нийтлэл бичүүлэх гээд нөгөө Малколм Дойлыг дуудсан. Нөгөө Кевин болж таарна. Мэдээч тэр Тесс бос хоёрын хормыг биш анхнасаа л эгчийг нь илүү сонирхоод гэрт нь очиж урд нь сүйд бүсгүй гэрч болохдаа өмсөж байсан 27 даашин зэдрийг нь өмсүүлж үзээд л зураг аваад л ер нь л хормын төлөвлөлт хийх явцдаа тэр хоёр улам датансаа нэг нэгнийхээ нууцыг олж мэдээд сүулт бүр машинтаа шаврт суугаад хамт хонж бүр илүү дотн болоод бараг л амар сайхандаа чарах гэж байл. Харин Кевний битсэн нийтлэл гарцсан байж таа рад ёо тэгэл явхтэ Джейн чи намайг ашигласан байна гэл гомдчих. Дээр нь бас өөрөөсөө бусдыг нэх боддгүй дүүн ээжийнхэн даашинзыг хайчлуулаад жижигхэн хэсгийг нь л ашигласан байгааг хараад бүр дэлбэрэх шахна. Таньдаг бүх нь цугласан байхад сүйт залуугийн нүдэндээ дүүгийнхээ хамаг булаг дэлгдэг байгаа. Мэдээж хурим болохоо болж Джейн дүүтэйгээ муудалцаад эвлэрэх гэж ирсэн Кев нэгч явуулаад даашинзнуудаа хайсан чи яагаад чим сэтгэл нь нэг л онгойч өгдөгөө. Эцэст нь харин буусан дуудахад зориг гаргаад сэтгэлээ илчилж удаан крашлж байсан энэ тэрэ хилээд уучраа ололцож романтик үнсэлт хийгээд бүх юм аз жаргалтайгаар дуусхан дээ гэж бодсон ч ахаад л нэг биш. Энэ үед л манай хүн яг үнэндээ анхнаасаа л буустайгаа тохирохгүй байсан гэдгийг Кевинте өнгөрөөсөн тэр шүн амьдралынх нь хамгийн чаргалтай үе эсник ойлгоход хар хурдаараа гүйж гараад Кевне олччиход сэтгэлээ илчилснээр амар сайханда арай гэж нэг юм жаргадаг юм та. Жилийн дараа манай хоёрын хормон дээр дүүн ч гэсэн буустайгаа уулзраа олох болтой байна лээ. Нэрэ марцнаас Джейни хормон дээр нөгөө 27 бүсгүй бүгд ирсэн гэж боддоо. Альмас Movie Guide.